За ингээд хамтлагийн маань явуулта гараа. Хөгжмөө. Гана. Сарта билээ. Чиний цаг карбон фойо. Сарта билээ. Чихэн дорзас дин айга. Мистарс дурге чимиш ташсын доме арван хоёр дуусатэ байгаа хэм хорбе би чарти шово За ингээ агаа чоными үгийг гана маань өөрчилж дуулаад ус цацуулдаа. Багатай байла. Яаж л орсны бүгдээр дамтаа эргээ харцгаая. Ваа! Багатай байла. Хүмжилтэй байж чадлаа. Багатай нь оржээ. Ати одоо хайр. За та хоёр маань одоо нэрэд яг хүүхдээ нөч чив чимээгөө зогсож байгаа ч нь вэ. За одоо ингээ та хоёрт оногдсон дууг эхлээд харуулъя. За ингээд мэдэ бишэл хоёрын дуу бол Ариуна санааны чимээ та мэдхэн юм юу хоёр энэ дуу мэдхөө сонсчихсан яаж одоо юм мод дуучин шиг бүгдийг аарах юм мэдээж байна би мэднэ яа та хоёр гэдэгт дуулнаа суулна те та хоёрын хин болох уу мишэл за ингээд яана Та бэлэн бол? Болн өстэй тосчихлоо. Би амар гой хүжиглий зэ. За ингээд хөгжим. Нэг үсгээ шүтээ угаач яг аа. Хүүгээд хүүгээ хараад өндөл цөөдөл байна. Тийштэй. Өндөл цөөдөл байна. Та хоёр шүт энэ хоёрыг хараад өндөл цөөл байж байгаа шүү дээ. Манай хүн бол яг дууссан. За үнэхээр гайхалтай байлаа. Ингээд хоёр баг маань адилхан оноо нь яг тэнцүү явж байна. Ер нь дандаа хоёр удаа шүт шиг харай. Сайн таваач л яасан. Гурдугаар үе эхэлж гэж байна. Гурдугаар үе бол 50,000 оноотой. Камертоны доо. Энэ үед ялсан ядагч л баг одоо жинхэнэ ядагч болох магадлал. Одоо би илээ тэнцүү явж байгаа учраас энэ үе дээр ядагч болохыг хичээгээрэй гэж аль аль багаас нь өсөж байна. За баярлаа. За энэ үе дээр дөрүүлээ дуулна. Тэгэхээр дууны доор нэр нь гарч ирэн гана гэж нэр гарч ирэх юм бол гана дуулна. Магнит гэж нэр гарч ирэх юм бол магнит дуулна. Мишель гэж нэр гарч ирэх юм бол мишель дуулна. Медэ гэж нэр гарч ирэх юм бол медэ дуулна. Ингээд үе үеэрээ дуулаад яваад байгаа юм шиг. Ингээд та нарт ямар дуу тохирсныг харцгаая. That's my jam. Финалын шатны сүүлийн дуу бол Чимбат Сарантуя зүрхэн хоёр алга. Айн юу лээ. За, хин дээр чиж хоосон мөр таарч магадгүй. За, бид нөө. Та нар бид нөө. За, бэлэн бол хөгжим явлаа.
Шиний масан зүдээ саран төрүүлж гих болох уу? Хэрэв бүх сэтгэлээ үчиг чихлэх хотуудаа. Бишээр чадус мэрч юм байгаа. Уса хурдан уучсаа. Гэдэ баруун баруун сафэн жаргаж над би сохор бүнийг ээри. Ана адик сар Наран төрүүлж үстэй дэ. Бүгдгээ дөрж байгаа гайхалтай байна. Энэ бол бишээд мэд. Магнит хананар. Оо, цангэс. Өнөөдөр гүнхээр амжилттай гайхалтай болсон. Та бүхэнд тахам баярлалаа. Ингээд өнөөдрийн тухайн ядагчаар ганаа болдом. Магнит талаасаа.